За би өнөөдөр Шведийн Мальмö хотоос Дани Копенгаген хот орох гэж байна. За энэ нийтдээ бол би эндээс вагонд суугаад 16 км замаар нөгөө Эресүний гүүр гэдэг нэртэй гүүрээр гарах гэж байна. За энэ гүүрийг одоо яг гүүрэн дэгээр бол 7800 метр. За яг далаад орох түнэлээр 4050 метр явдаг юм байна. За ингээд далаад орох түнэлээр явж үзэх гээд албаар энэ вагоноор явсан. За ингээд та бүхэнтэйгээ хамт энэ гайхалтай замаар явж үзье бүгдээрээ хамтдаа. Энээс цааш л одоо Монголын нутаг байсан байх л да тухайн үедээ. Монголоос аягүй гоё бороо авчирлаа гэдэг. Би чамд хайртай. За та бүхэн натаа байгаарай. За Копенгаген хотын одоо хамгийн алдартай хэсэг нь энэ Эресүний гүүр. Поезд дотор далайн эргээр явж байгаа. Тэгээд нэлээд хурдтай байсан. За хоёрдугаар далаа доогоор явахдаа түнэлээр явахад нэлээд чих шуух мэдрэмж төрж исэн. За гаднаас нь харчаад за тэгээд энэ поездд суугаад хоёр улсын хооронд энэ алдартай гүүрээр явж байгаадаа маш их гоё мартагдчихгүй сэтгэл төрж исэн. За нөгөө гүүрэн дээгүүр чи цагт 200 км цагийн хурдтай явдаг юм. Маш хурдан явдаг. Тэгээд одоо хоёр улсын хооронд одоо Дани хил рүү гарсан байна. 5 минутын дотор гараад ирлээ. За ингээд нөгөө
шигээний орнууд хоорондоо хальтах юм. Одоо ингээд Шведээс даан хүртэл ингээд 5 минутын дотор ямар ч хэл гайл энтерхгүй ямар ч асуудал бас нэг сонирхолтой юм хэлээд юусэн шалгах юм бэ. Одоо ингээд шууд яваад ороод. Эресүүний нэртэй гүүрэн дээгүр болон за далаад авах түнэл дээгүр за нийтдээ 25 минут яваад Копенгаген хотод ирлээ. За ингээд өнөөдрөөсөө Копенгаген хотод аялах аяллаа эхэлжээ. За надад зүг байгаарай. Парламент болон хаан хэрэгжүүлж идэг юм байна. За 1973 оноос хойш Европын холбооны гишүүн болсон. За тэгсэн боловч Еврозоны хэсэгт бол ордгоо. За Дан НАТО болон эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагыг үүсгэгч орнуудын нэг юм байна. За Даны дундаж наслт нь эрэгтэйчүүд нь 78, эмэгтэйчүүд нь 86 хүртэл насалдаг. 2 сая гаруй гэр бүлтэй гэж үздэг. 100 гэр бүлээс 55 нь өөрийн худалдаа авсан гэртээ амьдардаг юм байна. За Дани улс орон даяараа данаар ярьдаг. За гэвч германтай хэл залгаан амьдарч байгаа хүн амын бага хэсэг нь герман хэлээр ярьдаг. Ихэнх данчууд бол англи хэлээр ярьдаг. За ялангуяа том хотууд ер нь бүх сургуулиудад бол англи хэл заадаг юм байна. За Копенгаген бол Дани улсын нийслэл. За Зеландын арал бол Стокгольмын Амагер гэдэг арал дээр байрладаг. За Копенгагены хүн ам нь 600 гаруй мянган хүн амтай. За хотын зах орчмын хүмүүсээ нийлүүлэх юм бол 1.3 сая хүн амьдардаг юм байна. За мэдээж Копенгаген бол Данийн соёл эдийн засаг захиргааны төв. За хойд Европт хамгийн том санхүүгийн төвүүдийн нэг бөгөөд за Копенгагены хөрөнгийн бирж бол дэлхийд алдартай юм байна. За Копенгагены эдийн засаг нь үйлчлэгээний салбартаа илүү их хөгжсөн гэж үздэг. За ялангуяа мэдээллийн технологи, эмийн технологиг бол маш их хөгжүүлсэн. Эресүүний гүүрийг барьсны дараа Копенгаген бол Шведийн Скандинавын болон за түүний хамгийн том хот болох Мальмö хоттой бол одоо эдийн засгийн бүх төрлийн холбоог бол үүсгэсэн гэж хэлж болно. За түүхэн хувьд бол 12 дугаар зууны үед Копенгагены энэ байрлаж байгаа талбайд бол хаав хэмээх жижигхэн тосгон байсан юм байна. 13 дугаар зууны үед 1254 онд Копенгаген хот гэх хэрхээ хамгийн түрүү олж авсан юм байна. 1416 онд Копенгагеныг Эрик Померанский гэдэг хаан өөрийн оршин суудаг хот болгож байсан түүхтэй. За Копенгаген хот бол 1658-аас 1659 онд Шведүүдээс өөрийгөө хамгаалж байсан түүх байна. За мөн 1728 онд тус хот бол галт төмөрт үрдчихсэн нь бол бас одоо байшин барилгуудын 4-ний 1 нь устгаж байсан юм байна. За гэвч Копенгаген хот бол Данийн соёлын алтан эрен гэж нэрлэдэг 19-р зууны үед бол соёл нь бол маш их хүчтэй хөгжсөн гэж үздэг. За 20-р зууны эхээр бол Копенгаген аж үйлдвэр захиргааны бүхэл асуудлаа хариуцсан Даны том хот болж хувирсан. За би Копенгаген хотын бэлэг тэмдэг болсон. За Копенгаген хот байтугай Дани улсын бэлэг тэмдэг болсон. За энэ алдарт хөшөөн дээр ирчихдээ. За энэ бол мэдээж эрг Ганс Христиан Андерсны зохиол Лусын дагна гэдэг хөшөө байгаа. За энэ Лусын дагна гэдэг хөшөө дээр бол одоо энэ та бүхэн харж байгаа маш олон тооны жуулчид ирсэн байна. За энэ хүмүүс ялангуяа эмэгтэйчүүд нь энд зураг даруулах юм бол одоо хайр дурлалын бэлэг тэмдэг. За энэ Лусын дагна чинь өөрийнхөө одоо дурлсан хаан хүүг одоо өөрт нь амь насыг аваад за тэгээд өөрөө тэр хүнийхээ төлөө өөрийнхөө амь насыг өгсөн түүхтэй. За энэ алдарт зохиол бол маш олон тооны одоо үлгэрийн зохиолууд Америкийн нэгдсэн улс, Япон, Оросын холбооны улсад олон тооны энэ олон канонуудыг бүтээсэн байгаа. За бид ч гэсэн
бага байхдаа энэ үлэрийг үзэж өссөн. За энд ирсэн хүмүүс бол яг харахгүй одоо энэ нэг жижигхэн хөшөн дээр л ирэхин тулд энэ юуг тэрчгээр нь ингэж туулж явгнаар туулж 6 км газар алхаж ирд юм бэ. Энэ чинь маш сонирхолтой. Одоо арай гэж нэг юм мест одоо энэ зураг авах хувь тохиолоо. За энэ Ганс Кристиан Андерсен гэдэг хүн бол одоо өөрөө энэ олон үлгэрийн баатруудыг зохиосон мөртлөө өөрөө бол одоо маш их ганцаардмал хүн байсан юм байна. За тэгээд өөрөө 70 наснда ганцаараа нас орсон. За үр хөөгтгүү. За тэгээд энэ хүүхдүүдтэй бол ерөөсөө ойр байгаагүй маш их Копенгаген хотын бэлэг тэмдэг болсон нөгөө тусын дагнаа ингээд авчлаа. За ингээд тусын дагна дээрээс нь доор нь Копенгаген гэж бичсэн байгаа. За дэлхийн 1-р дайны үед бол Дани улс төвийг сагсан бодлого явуулж исэн. За түүний үр дүнд бол Копенгаген хот бол Их Британи, Герман улсуудтай худалдаа наймаа хийснээс болж цэцгэлөө хөгжсөн юм байна. За гэвч 1920-ад онд бол тус хотын оршин суугчид бараа таваар орон сууцны хомсдол ихтэй байсан байна. Копенгаген хот бол хойд Европ дахь тээврийн гол төв. За тус хот нь метро, олон улсын нийс сонгоцны 2ч буудалтай, хурдны зам нь бол нэлээд хөгжсөн. За мөн бүх зам дээрээ дугуйн зам их бий болгосон юм байна. За Копенгаген хотын оршин суугчдын 50-аас дээш хувь нь дугуй ундаг. За бүх ажил сургууль бүх юмдаа бол их хвчлэн дугуйгаар явдаг. За 1863-аас 1972 оны хооронд хотод бол тарамбай явж исэн. За 1907 оноос 71 он хүртэл зөвхөн троллейбус нь бас маш их хөгжиж байсан юм байна. За Копенгаген хот нь бол өргөн уудам авто замтай. За түүний дотор бол улс хоорондын зам, за мөн 91 үүрээр дамжуулсан Дани, Швед улсуудтай харилцаа нь бол өргөцсөн. За мөн Норвегийн Осло хоттой өдөр тутам усан онгоцоор холбогддог юм байна. За өдөр тутам одоо энэ хоёр хотын хооронд бол усан онгоц байнга явж байдаг байна. За Копенгагены одоо бомтоор 370 аялын хөлөг онгоц явдаг байна. За 840 мянгаас сая зорчигчдыг жил тээвэрлэдэг. За Копенгаген хотоос Липа хот руу за Герман, Швед, Норвег, Англи, Франц газар дундын тэнгис, хар тэнгис хүртэл одоо том бомтууд руу усан онгоцууд байнга явж идэг. За тэр байтугай Нью-Йорк хотод хүрдэг уурын усан онгоцнууд явд юм байна.
За энэ хавар бол олон тоо юм байна. За тус улсад ажилгүйдлийн түвшин 4.3% байт юм байна. За тус улсын ихтэй сургуулиуд орчин үеийн сургалтын арга барил дээр тулгуурлан өндөр чанартай боловсрол эзэмшүүлдэг учраас тус орны ажиллах хүч нь өндөр мэрэгсэн маш их урам зоригтой ажил хийдэг байна. За улсын хэмжээнд бүх нийтийн болон хувийн хөгжлийн салбаруудыг харгалзан үзэх юм бол 2018 оны Даны хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ нь цагт 110 Дани крон буюу ойролцоогоор 14.5 евро юм байна. Цагийн хөлс нь сардаа бол 2000 евро бол хамгийн доод түвшин хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ. За энэ нь бол Европын холбооны бус орнуудтай харьцуулахад бол маш сайн үзүүлэлт юм аа. За гэхдээ Дани улсад амьдралын өртөг маш өндөр, орлогын татврын хувь бол маш өндөр. За 8-аас 56.5% хүртэл хэлбэлцдэг. За Дани статистикийн газрын албан ёсны мэдээлэлээс үзэх юм бол 2018 онд Дани улсын дундад салхи нь 5215 евро. За энэ нь бол татвар төлөхөөс өмнөх цалин гэсэн үг. За өөрөөр хэлбэл 38854 крон юм байна, Дани крон. За хэрвээ татвар төлөх юм бол татвар төлсний дараах нь гар дээр авдаг цал нь 3100 евро гэж байна. За энэ нь бол Скандинавын бус орнуудаас бол хамгийн өндөр тооцогддог. Жишээлбэл Норвегид бол дундад цалин 43800 Норвеги крон буюу ойролцоогоор 4750 евро. За Швед улсад бол 40260 Швед крон буюу 3890 евро. За Финляндд бол 3418 евро байна. За Дани Копенгагены гудамжинд байрладаг Трогет гэдэг худалдааны гудамж нь бол дэлхийн хамгийн анхны явган зорчигчийн хамгийн урт гудамжны нэгээр шалгарч байсан юм байна. За түүний урт нь 1.8 км. 1902 онд Дани улс гэмт хэрэгтний гэм бурууг хурууны хээгээр илрүүлэх явдлыг бол хамгийн анх удаа нийжсэн орны нэг юм байна. За Дани улсын хамгийн алдартай зохиолч нь бол Ханс Кристиан Андерсен юм байна. За Дани улс бол хатан хаанаа маш их хайрладаг. За Маргарет II гэдэг хатан хаан. Хатан хааны тухай бол ямар ч хов живийг бол хизээч хинч хэлдэггүй юм шүү. За Дани хүн байх нь бол тэдний хувьд бол онцгой давуу тал гэдэг чин сэтгэлээсээ итгэдэг гинэ. За Даничууд хэдийгээр их хэмжээний татвар төлдөг боловч за түүнийг заашгүй хэрэгцээ хэмээн хүлээн авдаг юм байна. За шведүүдтэй харьцуулах юм бол Даничууд бол нэлээд темпераменттай хүмүүс тооцогддог. За Дани хүний бол соёл нь эрхчлөө өөртөө итгэх итгэлийг хэн сүгээрээ дамжуулж авдаг гэж хэлэхэд хэлцэхгүй. За маш их өөртөө итгэлтэй хүмүүс байт юм байна. За хүний эрхийг бол энэ дээд зэргээр хүндэтгэж үздэг. Төрөл бүрийн асуудлаас иргэдийг хамгаалах төвшнгөөрөө дэлхийд тэргүүлд юм байна. За Дани улсын гэр бүл бол дагаж мөрдөх үлгэр жишээ юм байна. За Даничууд бол олон зүйлийг биднээс шал өөрөөр хүлээж авдаг юм байна. Жишээлх юм бол гэмт хэрэгтэн алуурчин гэдэг бол тэднийхэр зүгээр л өвчтөй хүн гэж тооцдог. За тэр хүнийг бол 2-3 жилийн турш эмчилгээ хийгээд дараа нь бүр түр хугацаагаар чөлөөлж болдог юм байна. За гэхдээ энэ орны гол асуудал бол ганцаардал учраас түүнийг шийдэхэд тулд олон төрлийн клубүүд
ажиллуулж идэг. За энэ клубүүдээр бол алдартай. За жилийн турш олон наадам фестивалууд зохиогдож идэг. За олон улсын кино фестивал 3 дугаар сард Копенгаген хотод зохиогд. За хойд Европын орнуудын хамгийн том хөгжмийн наадмыг бол зун зохион байгуулдаг. За мөн викингүүдийн фестивал, жаз фестивал, рок фестивал, Копенгагены зуны фестивалуудыг зохион байгуулж идэг юм байна. За олон нийтийн үйл ажиллагааг хүмүүст чиглэсэн үйл ажиллагааг бол маш их зохион байгуулдаг. За гэвч энд нэг зүйлийг цохож хэлэхэд хүмүүс хэд их эрхчлөөтэй байх нь бас ганцаардлын нэг асуудал их тулгамдж байгаа юм байна. За үүгээрээ ч дэлхийн 200 гаруй орноос амиа хорлолтоор 11-т ордог юм байна.
баярлалаа. Та бүхэн натаа хамт байгаарай. За үзэгчдээ Даниус бол парламентын үндсэн хуультай ардчилсан тэгээ хаант засаглалтай улс орн. За энэ мэдээж энэ нийслэл Копенгаген хотод нь бол Маргарет 2 хатан хаан амьдардаг. За энэ Маргарет 2 хатан хааны амьдардаг Амгаланберг гэдэг хааны ордны гадаа ирсэн байж байна. За энд яагаад ирсэн гэхээр яг одоо 12 цагийн үед энд энэ сүртэйгээр юу солигддог. Харуу солигддог. За тэрийг үзэх гэж ирсэн. За энд бол 17 дугаар 100 болон 18 дугаар 100-д байгуулагдсан дөрвөн ижилхэн байшингаас бүрдэн за 1750-аас 1758 онд барьсан. За энэ дөрвөн байшин бол одоогоор бол хоёр нь энэ үзэгчдэд үзэсгэлэн хэлбэрээр ажиллаулт юм байна. За тэгээд яг энэ дунд нь бол энэ Фредерик 5 дугаар хааны хөшөө байж байна. За энэ хөшөө бол яагаад энд байна гэхээр яг энэ ордныг энэ хааны үед барьсан юм байна. За энэ яг хөшөөний яг их зөөдөөс харсан сүм байгаа. За энэ бас Фредерикийн сүм гэдэг юм. За энэ сүмийг болохоор бас тэр үед барьж эхэлсэн боловч бүр 150 жилийн дараа 19-р зууны сүүлээр Дани нэг банкны эзэнгийн хөрөнгөөр босгосон гинэ. Яагаад гэвэл энэ хааны үед барьж эхлэхэд нь бол ерөнхийдөө мөнгө төгрөг нь хүрээгүй. За тэгээ 150 жилийн дараагаар барьсан. За ийм түүхтэй юм байна. За одоо ингээд 12 цагаас энэ Маргарет 2 гэдэг хатан хааныг байх үеэр бол маш их сүртэйгээр дуу хөгжмөнтэйгээр харуу солигддаг юм байна. За өнөөдөр энэ ордонд байгаа мó байхгүй мэдэхгүй байна. За ингээд та бүхэнтэйгээ хамт энэ үйл явдлыг харж сонирхъя. За тэр гвардийн цэргүүдийн өмсөж байгаа тэр хар цэнхэр одоо энэ яслын хувцс нь болохоор 1848 оноос хойш одоо хүртэл ерөөсөй солигдоогүй байгаа юм байна. За тэгээд энэ хааны гэр бүлийн ямар нэгэн баяр төрсөн өдөр ч юм уу за шинэ жил энэ төр болоход тийм үйл явдал тохиолдоход бол дээр нь улаан юм сүртэй мөн дээр тавьд юм байна. За тэр өмссөн байгаа тэр сэгсгэр асар том малгай нь болохоор баавгааны арсаар хийгддэг юм бэ. Кристенборг, Розенберг, Амеленборг гэдэг ийм гурван хааны ордон бид юм. За тэгээд энэ 11 одоо 34 болж байна. За 11:30-аас тэр Розенбергийн хааны ордноос тэр харуу солигдох гээд 30 минутын турш явж ирд юм байна. Хааны ордонд бол анх 1794 оноос хойш хааных нь байрлаж байгаа. Копенгаген хотын төвдөө ирвэл бас их зүгээр энэ вокзал нь ерөнхийдөө төвдөө ордог. За тэгээд энэ төвөөсөө бол жуулчдад олон тооны аялын үйлчлэгээнүүд байдаг юм байна. За бүтээгдэхүүн. За энэ жишээлбэл дугуугаар аялах аял одоо энэ дугуйчд ирсэн байж байна. За дээр нь юу усан онгоцоор аялна, автобусаар аялна. За явгнаар энэ хотыг тойрж аялна. За угаасаа энэ төв хэсгээрээ бүх одоо энэ төгт урсгалын газрууд нь байд юм бэ. За одоо ингээд харуу солигдож байна ирж шүү хүмүүсээ. За дуу хөгжим байхгүй болохоор хатан хаан Маргарет 2 байхгүй байгаа юм байна гэж ойлголоо. За ингээд жуулчид хүлээгээ зогсож байна. За үнэхээр сүртэй шүү.
За Фредерикийн сүм буюу гантик сүмийн дотор бид нар орж ирлээ. Гантик сүм нь 18 дугаар зууны 40-од онд Норвегийн хамгийн үнэтэй гантик чулуугаар баригдсан. За анхны суур чулууг Фредерик хаан өөрөө тавьсан. За Христийн шашны лютеран урсгалын сүм ээ. За тийм ч учраас энэ сүмийг бол хааны нэрээр нэрлсэн. За Фредерик сүм нь бол одоо гадна дотроос маш их гайхалтай харагддаг юм байна. За гадна талдаа олон тооны гэгэнтнүүдийн хөшөөтөө, за дотор талдаа шилэн цонх, за модон вандан самлууд, алтадсан тахилын ширээ, энэ бүхэн маш чимээгүй сүнслэгээр одоо маш гайхалтай чимэглэгдсэн байгаа нь одоо маш их сонирхолтой. За тэр үеийн Дани улсын бүх оршин суугчдын хандиваар энэ аврах том бөөрийнхий дээвэр нь баригдсан түүхтэй юм байна. Энэ дээвэр дотор талаас бол маш гайхалтай харагддаг. За энд бол 8 гарагийн бүр 10 цаг 30 минутаас мөргөлийн үйл ажиллагаа зохион байгуулагддаг. За энд бол жилдээ 250 мянган хүн энэ сүмд явдаг. За жил бүр 60 орчим мөргөлийн үйлчлэгээ явагддаг юм байна. Мөргөлийн үйл ажиллагаагаас гадна одоо олон тооны хөгжмийн тоглолтууд, концертууд, сэлвчилсэн үйлчлэгүүд бас явагддаг юм байна. За та бүхэн натаа авт байгаарай. За Дани одоо хамгийн дуртай тээврийн хэрэгс бол дугуй. За Копенгаген хоттой бол дугуйг бол түрээсгүйгээр үн төлбөргөө түрээслүүлдэг. Бусад хотуудаа бол боломжийн үнээр түрээслүүлдэг юм байна. Энэ Дани улсад бол тээврийн хэрэгслийг эзэмшихэд бол одоо асар их татвар ногдуулж идэг гинэ. За тийм учраас машин худалдаж авах нэлээд хэцүү. За ягаад гэвэл автомашины одоо худалдаж авах нь бол худалдаа авж байгаа машинаас өндөр татвар төлдөгтэй холбоотой юм байна. За автомашины татвараараа бол Европт хамгийн өндөр үзүүлэлттэй байдаг. Дани автобус нь бол бас их сонирхолтой юм байна. За яг ингээд зам дээр зогсохдоо баруун тишээ хазааж өгдөг. За энэ нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс, тэрэгцэртэй хүүхдүүд, эцэг эхчүүдэд бол маш их боломж олгож байдаг. За автобусууд нь үнэгүй Wi-Fi-тай.
Oh my God! Wait, what is that? За бид явсаар байгаа Ханс Христиан Андерсны хөшөөг одоод ирлээ. За энэ музей руу явж байгаа. За энэ Ханс Христиан Андерсен бол мэдээж Дани улстай одоо энэ улсын төдийгүй дэлхийд нэр гарсан зохиолч. За энэ хүний бүтээлийг бол 150 оронд орчуулан гаргасан байдаг. За энэ хүний тухай одоо сүүлийн 52 оноос эхлээд 5 кино бүтээгдсэн байдаг. За одоо дэлхийд даяар маш нэр гарсан хүн. За түүний зохиосон зохиолуудыг одоо бүх хүүхдүүд үзэж том хүн болдог. За жишээлбэл одоо нугасны муухад игдэх ям хохин, за цасан хатан, за гих зэрэг одоо бидний хар багада том болсон зохиолуудыг бид бүхэн мэд хүлээ. За түүнээс гадна энэ хүний одоо намтар нь маш их сонирхолтой юм байна. За энэ хүн 1805 онд Аденсе гэдэг хотод төрсэн Дани. За сүүлдээ Копенгаген хотод ирээд 1875 онд 70 наснда өнгөрсөн. За гэхдээ энэ хүн бол ерөнхийдөө маш их ганцаардмал хүн байсан байгаа. За олон тооны ийм хүүхдийн алдартай зохиолууд үлгэрүүд бичдэг байсан мөртлөө хүүхдэд ерөөсөө тийм хайргүйч гэж хэлэхэд баг болохоор за түүнээс гадна гэр бүлтэй ерөөсөө болж байгаа хүнтэй сууж байгаагүй. За түүний тухай одоо өөрийнх нь бичсэн дурсамжууд одоо байд юм байлаа. За тэр дурсамжууд өдрийн тэмдэглэхдээ ерөнхийдөө нэг ганц хоёр хүүхнүүдтэй танилцж байсан боловч тэднэрд нь эсвэл өөрт нь таалагдаагүй, эсвэл өөрийн тоогоогүй. За тийм учраас ерөөсөө насан туршдаа ганцаараа байхаар шийдсэн. За түүнээс гадна бас нэг сонирхолтой юм нь 3 удаа одоо эрэгтэй хүнд сайн болж исэн түүхтэй юм байлээ. За музейд орж ирсэн явж байна. Одоо энэ ихэд энэ дээр ингээд дарангууд нөгөө бяцхан улсын дагны үлгэрийг ингээд яриад хүүхдүүд сонсгохоор хийсэн байна. Энд орж ирэнгүүт шууд нөгөө Андерсны зохиосон зохиолуудаар нь сонирхолтой үлгэрүүдийг ингээд харуулсан ийм үзүүрүүд тавьсан юм байна. Андерсны музейгээр орлоо. За ерөнхийдөө бол энэ дотор Андерсны амьдралын тухай дэлгэрэнгүй яриад за түүнээс гадна одоо хүүхдүүдэд зориулсан үлгэрүүдийн ингээд одоо ороод за гол өөрийнх нь тэр нэртэй үлгэрүүдийнх нь тухай ингээд конопен дээр нь дарангууд хүүхдүүдэд их сонирхолтойгоор ярьж үзэж болохоор тийм үлгэр байна. За энд бол жоохон хүүхдүүд ирүүл их зүгээр юм байна. За ерөнхийдөө бол энэ Кристиан Андерсен гэдэг хүн бол анх 7 настайдаа өнчирч хоцорсон. За аав нь гутал засварчин байсан. Ээж нь хувц сугаагч байсан. Нэлээ ядуу айлд өссөн. За тэгээд 7 настайгаас эхэж ажил хийж ирсэн юм байна. За тэгээд Копенгаген хот руу Аденсе хотоос 17 наснда хот руу явсан юм байна. За тэгээд тэнд ирснээсээ хойш одоо энэ театрт орох гээд нэлээ явж байгаа. Тэгээ хаан одоо өөрөө зөвшөөрөл өгөөд сургууль сургаад за тэгээд театрт орж ажиллаж исэн байна Эзэн хааны театрт. За тэгээд тэрнээсээ хойш өөрийнхөө зүтгэлээр олон жил театрт явсан боловч сүүлдээ хоолойгүй болоод гол дүр тоглож чадахгүйсээр байгаа театраас хөөгдсөн юм байна. За тэгээд тэрнээс хойш өөрөө бол бүтээлээ тойруулж ирсэн тухайг сонирхолтой яриагаар хүмүүст хүргэдэг юм байна.
За та бүхэн натаа хамт байгаарай. За та бүхэнтэйгээ хамт Дани нийслэл Копенгаген хотоор аялсан аяллаа үүгээр дуусгая. За Копенгаген хотод бол үзэх харах юм маш ихтэй. За тэгээд бид одоо болцооныхаа хэрээр 3 өдөр бол явлаа. Та бүхэндээ надад зүг байсанд маш их баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баярлалаа үзэгчдээ. Энээс цааш л одоо Монголын нутаг байсан байх л да тухайн үед. Монголоос аягүй гоё бороо авчихлаа гэдэг. Би чамд хайртай. За та бүхэн натаа хамт байгаарай.